та нэг ч гадаад үг хэлэхгүйгээр шопинг хийж чадах уу? Централ Молл дэлгүүрийн хаврын баярын үйл ажиллагаанд хийлч дээгэц очлоо. Бид түүнийг энэ хүн сонирхолтой шопинг айлалтаа өрсөн бөгөөд тэрээр нэг ч гадаад үг хэллэг хэрэглэхгүйгээр дэлгүүр хийж чадах болов. За сайн байцгаана уу Facebook найзуудаа. Мэдээж Монгол их хэлээ цэвэр ариунаар бүгдээрээ хэрглэж их хэлээрээ бахархаж байя гэсэн энэ уриалгад оролцож байгаа таатай байна. Ингээд хэлцгээе. Эмэгтэй хүмүүс бол тэгэл мэдээж нөгөө хоёр юм дандаа өргөж дутагдчихэд гэдэг шүү дээ. Эмэгтэй хүний тэр нь юу гэвэл нэг нь хайр үлийн гэсэн нөгөөх нь болохоо готл байдаг гэсэн. Тэгээд тэр хоёр зүйлээр хизээч хамт садтаа мэдтгүү гэсэн. Танай хагас хэмжээнүүд байдаг уу? Хагас арсмаар гэж би хэлж болохгүй байхгүй да. Чи хэлүүлчих юм. Тийм шүү дээ. Би юм гоё жоох юм султуу юм дуртай. Карма гэдэг чи юу лээ? Гадаад өглөө. Одоо тэгэхээр ч одоо иймэрхүү жоохон юм сандал маягийн одоо мод орч байгаа гэсэн үг тийм энэ зөв нэг. Энэ чи юу юм бэ? За чи. Юу ч. Ийм төглөө энэ чи хараа. Гай гэрийн. За тэгвэл манай найзад бас бодох нь шүү. Яг үүндээ энэ үгийг монголоор юу гэх юм болов тийм. Энэ юм гоё юм тийм орон дээрээ тавьчих чинь бас гоё юм шүү тийм. Чи өөрөө тоглолт юм уу? Чи надад тоглолт хийх үү? Аа, come on. Аа. Хилчин бүсгийн мань ээжтэйгээ дэлгүүр хэсч байсан бяцхан охинтой таарлан хийл хөвч мигэн ихшгдүүллээ. За, энэ аяг ямар аяг гэж мэдлээ? Мэдгүй юу? Дөнгөж сая цохогцсон нэг их жихэн бай. Централ Моллын Аг дэлгүрт хийлч дэгийн цоо шинхэн аялгау ин хүмэндэллээ. Дэлгүр хэсэг тусан бүсгүүчүүд мань ядархаа омортон олон бүр жохааждаг. Хийлчтэйгээ баярлаа. Хэдийгээр манай сорилт үйлчлэл бидний өдөр тутмын амьдралд хариу хэллэг маш ихээр хэрэглэж байгааг илрүүллээ. Таач бас нэг өөрийгөө сорилт үзээрэй. Сайхан өдөр бүтээрэ. Цэвэр ариун нарын хэрэгцээ. Дэлгүүр хэсэгтэй ч гэсэн шүү.